Онцгой хөдөлгөөн ерхий газраас бэлтгүүлэгдэг онцгой хөдөлгөөн цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаартаа онцгой хөдөлгөөн байгууллагын 2018 оны онцлог үйл явдлуудыг хүргэхээр бэлтгэлээ. Онцгой хөдөлгөөн байгууллагын аль багчид 2018 онд Монгол улсын хэмжээнд тохиолдсон нийт 4367 удаагийн аюулт үзгэл ослоос 1125 хүний амнаас байгууллага аж ахуйны жирэгдний 41.9 тэрбум төгрөгийн өмч хөрөнгийг авран хамгааллаа. Гамшин эрсдлийг бууруулах гамшигаас урьдчилан сэргийлэх чиглэлээр Монгол улсын хүрсэн ололт амжилтыг баттах, олон улсын хамтын ажиллагааг үргэлжүүлэх харилцан туршлага солилцох зорилгоор гамшин эрсдлийг бууруулах Азийн сайдрын баг хурлыг эх орондоо амжилттай зохион байгуулсан юм а. Ингээд онцгой хөдөлгөөн байгууллагын хэмжээнд 2018 онд өрнөсөн онцлог 10 үйл явдлыг үргэлжлүүлэн хүргье. Онцгой хөдөлгөөн байгууллагын 2018 оны онцлог үйл явдлуудыг нэрлэж байна. Оны эхний 12 сарын байдлаар улсын хэмжээнд нийт 4367 удаагийн аюулт үзэгдэл осол тохиолдсон байна. Онцгой хөдөлгөөн байгууллагын алба хаагчид 1125 хүний амнаас байгууллага аж ахуйны жирэгдийн 41.9 тэрбум төгрөгийн өмч хөрөнгийг аварган хамгааллаа. Гамшигаас урьдчилан сэргийлэх, гамшин эрсдлийг бууруулах, үйл ажиллагааг эрчимжүүлэн, олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх, алба хаагчдын мэрэгжлийн ур чадварыг дээшлүүлэх, хүч хэрэгслийн бэлтгэл, бэлэн байдал, чадварыг дээшлүүлэх замаар тохиолдсон аюулт үзэгдэл ослын хохирлын хэмжээг 15.3 хувиар бууруулж, аварсан эд хөрөнгийн тоог 92.2 хувиар нэмэгдүүлсэн үзүүлэлттэй шинэ оноо өгтөж байна. Гамшин эрсдлийг бууруулах, гамшигаас хамгаалах чиглэлээр бүс нутгийн төвшөнд Монгол улсын хүрсэн ололт амжилтыг баттах, олон улсын хамтын ажиллагааг өргөжүүлэх, харилцан туршлага солилцох зорилгоор гамшин эрсдлийг бууруулах Азийн сайдрын баг хурлыг эх орондоо амжилттай зохион байгууллаа. Монгол улсын засгийн газар, нэгдсэн үндэстний байгууллагын гамшин эрсдлийг бууруулах газартай хамтран зохион байгуулсан тус хурал Аз Номхон далайн 5 гаруй улс орны засгийн газар, 1500 гаруй иргэний нийгмийн болон олон улсын байгууллага, хувийн хэвшил, шинжлэх ухааны эрдэмтэн судлаач зэрэг нийт 3500 төлөөлөгч хуранчуулж, Улаанбаатарын тунхаглал, гамшин эрсдлийг бууруулах Азийн бүсийн төлөвлөгөө 2018-аас 2020 оролцогч талуудын мэдэгдэл баримт бичгүүдийг батлан гаргасан юм. Эдгээр бодлогын баримт бичгүүдийг батлан гаргаснаар ирэх 15 жилд дэлхийн нийтээр гамшин эрсдлийг бууруулахад баримтлах үндсэн зарчим арга хэмжээ болох Сендайн үйл ажиллагааны хүрээ баримт бичгийн хэрэгжилтийг эрчимжүүлэх, гамшин эрсдлийг бууруулах олон нийтийн чадварыг бэхжүүлэхэд орон нутгийн болон үндэсний цаашлаад бүс нутгийн хүчин чармайлтыг нэгтгэн уйлдуулах боломж бүрдэж байна. Монгол улсын гамшигтай тэмцэх чадварыг бэхжүүлэх, гамшигаас хамгаалах, эрен хайх, аврах, хор уршиг арилгах, хойшлуулшгүй сэргэн басах ажиллагааг олон улсын хөгжлийн чиг хандлагууд нийцүүлэх, орчин үеийн мэрэгжлийн байгууллага болон хөгжүүлэх зорилтын хүрээнд Монгол улсын засгийн газрын 2018 оны 114-р тогтоолоор онцгой хөдөлгөөн ерхий газрын харьяа аврах тусгай ангийг үндэсний аврах бригад болгон хөрөгжүүллээ. Ингэснээр онцгой хөдөлгөөн ерхий газрын харьяа аврах тусгай анги, уул уурхайн аврах анги, хангалт үйлчилгээний ангиуд нэгдсэн зохион байгуулалтанд орж, бүс нутгийн ижил төрлийн үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудын жишгээр өөрийн улсдаа төдийгүй олон улсад үүрэг гүйцэтгэн ажиллах боломж бүрдэж байна. Мөн онцгой байдлын байгууллагын гамшигтай тэмцэх чадварыг бэхжүүлэх, төрийн үйлчилгээг эргэдэд шуурхаа хүргэх, бэлтгэл бэлэн байдлыг дээшлүүлэх зорилгоор нийслэлийн Сүхбаатар дүүрэг, Баянгар аймгийн Бууцаагаан, Төв аймгийн Мөнгөн морьт, Хөвсгөл аймгийн Цагаан уул, Баянөлгий аймгийн Цэнгэл сумдад нийт 5 гал түмэр унтраах аврах анги, Баянгар аймгийн Баянгов, Төв аймгийн Лүм болон Баян сумдад нийт 90 хайх аврах 3 бүлгийг шинээр байгуулах, Хинтэй аймгийн Бор өндөр сумдах гал түмэр унтраах аврах 49-р ангийг онцгой байдлын хилтэс болон өргөтгөн салбар нэгжийн бүтэц орон тоог нэмэгдүүлэх засгийн газрын тогтоол батлууллаа. Өнгөрсөн 2017 онд улсын хурлаар шинжилгэгдэн батлагдсан гамшигаас хамгаалах тухай хуульд заасны дагуу онцгой байдлын байгууллагын алба хаагчдад мэрэгжлийн зэргийн нэмэгдэл олгох журмыг засгийн газрын хуралдаанаар батлууллаа. Мэрэгжлийн зэргийг офицер ахлахчин гэж ангилах ба
дөрвөн жилийн хугацаат зэргийн нэмэгдлийг тухайн албан тушаалын сарын үндсэн цалингийн 5-15% тооцож олох юм. Мөн онцгой байдлын байгууллагын аль багчдын албан ажлын онцгой нөхцөлийн нэмэгдлийг албан тушаалын сарын үндсэн цалингийн 20% тооцож олохоор засгийн газрын хуралдаанаар шийдвэрлсэн бол Монгол Улсын шадар сайдын тушаалаар онцгой байдлын байгууллагын аль багчд онцгой гавья байгуулсан тохиолдолд мөнгөн урамшуулал олох журмыг батлууллаа. Дүнчлэн онцгой байдлын ерхий газрын дарганы тушаалаар онцгой байдлын байгууллагын аль багчийн нийгмийн баталгааг хангах дунд хугацааны хөтөлбөрийг батлан гаргаад байна. Ингэснээр аль багчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэх, мэрэгшүүлэх, мэдлэг ур чадварыг үнэлэх, ажлын байрны тогтвортой байдлыг хангах томоохон ажил болж байгааг онцлон тэмдэглэж байна. Онцгой байдлын байгууллагын аль багчдын ажиллах орчин нөхцөл жилээс жилд сайжирч, олон улсын стандартын орчин үеийн багаж техник хэрэгслэр хангагдсаар байна. Гадаад улс орнуудын дэмжлэг, ард иргэдээс ирүүлсэн хүмүүнлийн тусламжтайгаар онцгой байдлын байгууллагад 2018 онд аврах ажиллагаанд ашиглагдах багаж хэрэгсэл техник тоног төхөөрөмжийг сайжруулахад 1.4 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдчихэ. Онцгой байдлын ерхий газрын удирдлагын зүгээс аль багчдын мэрэгчлийн ур чадварыг дээшлүүлэх, сургаж дадлагжуулахад ихээхэн анхаарч ажиллалаа. 2018 онд нийт 186 аль багчийг гадаад улс орнд 60 удаагийн хурал, сургалт, семинар, уулзалтанд хамруулж туршлага судлууллаа. Эдгээр аль багчдаас дээд офицер 7, ахлах офицер 74, дунд офицер 27, ахлагч бүрэлдэхүүн 75, энгийн 3 албан хаагчийг оролцуулсан онцгой байдлын байгууллагын болсон хүчний бэлтгэх, хүний нөөцийг чадварчлуулах зорилтыг биелүүлсэн томоохон дэвшил гэдгийг онцолж байна. Гамшигаас хамгаалах талаар төрөөс баримтлах бодлого, хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангах, олон нийтийн оролцоотой гамшигын эрсдлийг бууруулах нөхцөлийг бүрдүүлэх, гамшигын үеийн удирдлагын системийг нэвтрүүлэх зорилгоор орон зай мэдээлэл технологийн тасгийг байгууллаа. Энэхүү тасгийг байгуулснаар гамшигын төрөл тус бүрээр гамшигын орон зай мэдээллийн сан бий болгож, гамшиг ослын талаар бодит мэдээлэлээр хангах, зөв оновчтой шийдвэр гаргах, орон зай мэдээлэл суурилсан гамшигын түүхчилсэн мэдээллийг бүрдүүлэх боломжтой юм. Цаашлаад Ааз Номхон далайн бүснүүдэг улс орны хэмжээнд газрын гадаргуу дээрх өөрчлөлт, байгалийн гамшигын мониторинг хийх зорилгоор сансрын технологи цорилсан гамшигын орон зай мэдээллийн системийг байгуулах, хөгжүүлэх, бүс нутгийн орнуудтай гамшигаас урьдчилан сэргийлэх чиглэлээр харилцсан мэдээлэл солилцох. Онцгой байдлын байгууллагын орон зай мэдээллийн хэрэглээр үйл ажиллагааг олон улсын жишгт хүргэх зорилт тавин ажиллаж байна. Улсын нөөцийн талаар баримтлах бодлого, стратеги болон удирдлагын талаар судалгаа хийж зөвлөмж гаргах, параметралын бүрдүүлэлт, тэдгээрийн хадгалалтын нөхцөл, бүтээгдэхүүний чанар байдал, туршилтын эрдэм шинжилгээ, судалгааны ажил хийх зорилгоор онцгой байдлын ерхий газрын дарганы тушаалаар гамшиг судлалын хүрээлэнгийн дэргэд улсын нөөц судлалын төвөгшнэр байгуулан ажиллаж байна. Тус төвөнд дижиталийн үйлдвэр, сорт, сорилын гэсэн хоёр хэсэгтэйгээр үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд Төв аймгийн Жаргалтан сумын нөөцийн салбарыг түшиглэн тижиталийн үйлдвэрийг байгууллаа. Мөн гамшигын нөхцөл байдал үүссэн үед маш хэцүү өртөг байхдаа малын тижилэр хангах зорилгоор байгалийн эрдэст багсармал тижиталийн үйлдвэрийг байгуулан ажиллаж байна. Тармил ургамлын үрийн сортыг Увс аймгийн Баруун Дуран сум, Хинтэй аймгийн Өмнөдлөр сумын Шартал, Булган аймгийн Сэлэнг сум, Сэлэнг аймгийн Орхонтуул сум, Төв аймгийн Жаргалтан сумд тарайлан анхны ургацаа аваад байна. Онцгой байдлын байгууллагын аль багчдын мэрэгчлийн ур чадварыг дээшлүүлэх, сургаж дадлагжуулах, иргэд олон нийтэд гамшигаас урьдчилан сэргийлэх сургалт сурталчилгаа зохион байгуулах ажлуудыг эрчимжүүлэх зорилтын хүрээнд гүний усны сургалтын төвтэй боллоо. Хөвсгөл дүүрэн АСА бүхий зөвсөр газрын төшөглөн байгуулсан энэхүү сургалтын төвд чиглэлдээ 200 гаруй мэрэгчлийн усчин аврагчийг сургаж бэлтгэх, 500-аас 1000 иргэнд гамшигаас хамгаалах мэдлэг дадлага олгох, анхан шатны сургалт зохион байгуулах боломжтой боллоо. Энэхүү гүний усны сургалтын төв нь онцгой байдлын ерхий газрын харьяа, давтан сургалт, сэргээн заслын төвийн харьяанд үйл ажиллагаагаа явуулах юм. Дашрам дуртагдсан давтан сургалт, сэргээн заслын төв нь сувилийн үйл ажиллагаанд захин програмыг нэвтрүүлсэн Монгол Улсад дижитал төрлийн үйл ажиллагаа явуулдаг сувилиудаас анхдагч нь төдийгүй ISO 9001 олон улсын стандарт чанарын удирдлагын тогтолцоог үйл ажиллагаанд нэвтрүүлэн ажиллаж байна. Монгол Улсын гамшигаас хамгаалах төрийн бодлого хөтөлбөр үйл ажиллагаа, гамшигын нөхцөл байдал, түүний талаарх үнэлэлт дүгнэлтийг бодит байр сууриас тодорхой баримтад тулгуурлан олон нийтийн оролцоог хангах, салбар хоорондын хамтын ажиллагааг сайжруулах зорилгоор анхудаа гамшигаас хамгаалах цагаан номыг гаргалаа. Гамшигаас хамгаалах цагаан номд гамшигаас хамгаалах үйл эрхцүүлэн орчин, шинжилэл,
гамшигаас хамгаалах үйл ажиллагаа, гадаа дотоод хамтын ажиллагаа, галын аюулгүй байдал, улсын нөөц хүмүүнлийн тусламж, газар хөдлөлтийн аюулаас урьдчилан сэргийлэх, гамшигаас хамгаалах судалгаа шинжилгээний ажил болон гамшигаас хамгаалах үйл ажиллагаанд төсөв хөрөнгө оруулалтын талаарх мэдээллийг нэгтгэн оруулсан нь онцгой байдлын байгууллагын гамшигаас хамгаалах, гамшигын эрслийг бууруулах чиглэлээр хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаа, гадаа дотоодод сурталчилсан таниулах, иргэд олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх, салбар хоорондын хамтын ажиллагааг өргөжүүлэх, гамшигаас хамгаалах, эрслийг бууруулах чиглэлээр судалгаа шинжилгээ хийх боломжийг бүрдүүлж байна. Онцгой байдлын цаг нэвтрүүлэг Төвөр нутгийн онцгой байдлын байгууллагуудаас ирүүлсэн онцлог мэдээллээр үргэлжилж байна. Арханган аймгийн онцгой байдлын газраас алба хаагчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэсэн гамшигаас хамгаалах чиглэлээр орон нутгийн иргэдэд зохион байгуулсан сургалт сурчилгааны үр дүнгийн аймгийн залуучуудыг дэмжигч байгууллагаар шалгаруллаа. Арханган аймгийн онцгой байдлын газар нь алба хаагчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэх хүрээнд 25 айлын орон сууцыг ашиглалтанд оруулж 25 алба хаагчийг орон сууцтай болгосон бол 2018 онд нийт 88 удаагийн гамшигаас хамгаалах сургалт адлагыг зохион байгуулж 20 гаруй мянган иргэдийг хамруулан болс шүү гамшигаас үрсэн сэргийлэх өртөн болон бусдад анхны тусламж үзүүлэх мэдлэг мэдээллийг эзэмшүүлсэн байна. Баянгар аймгийн онцгой байдлын газрын хамт олон өөрсдийн дотоод нөөц боломжуулаад орон нутгийн дэмжлэгтэйгээр сүүлийн үеийн дэвшилтэт технологийн шуурхай удирдлага зарлан мэдээллийн төвтэй боллоо. Мөн байгууллагын үйл ажиллагааны гар утасны программыг ашиглалтанд нэвтрүүлэн шуурхай удирдлагын төвөөс гал төмөр болон гамшиг ослын үед шууд хянах шуурхай удирдлагаар хангах нөхцөл боломжтойг бий болгоод байна. Цаашид тус дүүд аймгийн төвийн дуут тохио болон шаарлалтаа хяналтын камеруудын удирдлагыг холбохоор ажиллаж байгаа юм а. Төв аймгийн онцгой байдлын газрын хамт олон албаны үйл ажиллагааг олон нийтэд сурчлах алба хаагчдаа алдаршуулах зорилгоор албаны түүхэн музейтэй боллоо. Музейд үеийн удирдлагууд алба хаагчдын танилцуулга, эдлж хэрэгжүүлсэн хувцс хэрэглэл, багаж тоног төхөөрөмж, байгууллагын түүхэн гэрэл зургийн цомог, бүгд найрамд хөмдөс судаа алсад инхийг сахиулах ажиллагаанд оролцсон алба хаагчдын бэлэг дурсгалын зүйл, гал унтраах техникийн олон төрлийн спортын тамирчин аврагчдын алдрын булан зэрэг 100 гаруй үзмэр дэргэдэж олонний хүртэл болж байна. Инснээр онцгой байдлын газрын түүхэн замнал үеийн удирдлага алба хаагчдын үйл хэрэгийг алдаршуулах, хойч залуу үедээ өглөөлөх залуу болон ахм дүйн залгамж холбоог бэхжүүлэх ач холбогдолтой юм а. Дорногов аймгийн онцгой байдлын газрын хамт олон аймгийн засаг даргын хөгжлийн төлөө хамтдаа хөтөлбөрт эрүүл мэндийн талаар төвшүүлсэн зорилтыг хангаж аймгийн эрүүл мэндийг дэмжигч байгуулах шалгарлаа. Онцгой байдлын газар нь 2018 онд аймгийн нэгдсэн эмнэлэгтэй хамтран ажиллах гэрээ байгуулж онцгой байдлын газрын 130 гаруй алба хаагчийг 7 төрлийн нарийн мэргэжлийн эмчнэрийн үзлэг 4 төрлийн шинжилгээ онцлогонд эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн 19 тоо тогтоолын дагуу даатгуулагчийг үрсэн сэргийлэх, эрт илрүүлэх үзлэг онцлогоо шинжилгээнд нийт бий бүрэлдэхүүний 80% хамруулжээ. Эрүүл ажлын байр бүрдүүлэх зорилтын хүрээнд онцгой байдлын газрын гадна талбайд 4 төрлийн 3140 ширхэг мод тариалан ногоон байгууламжийг бий болгоод байна. Монгол улсын хэмжээнд ой хөрийн болон объектийн төмөр үер усны ёсол, мал амьтны гоц халдвар төвчин, засан болон шорон шураг хэвчлэн тохиолддгоо. Эдгээр түгээмэл тохиолддог амшигын төрлүүдэд өртөлт насварж байгаа иргэдийн дийлэн хувийн хөөгтүүд мэдээлж байна. Тоо баримтаас харахад 2018 он гарсаар 10 дугаар сарын байдлаар нийт 3546 удаагийн аюулт үзэгдэл осол тохиолдсноос 189 хүн амнасаа алджээ. Үүний 49 нь буюу 25% нь хүүхэд байгаа юм. Тодорхойлбол он гарсаар объектийн гал төмрийн улмаас 27 хүүхэд, үер усны ёслын улмаар 21 хүүхэд амнасаа алдсан тоо баримт байна. Зөвхөн гал төмрийн улмаас хүүхэд нас урсан шалтгааны нөхцөлийг судалж үзэхэд эцэг эхийн хараа хяналт суул хүүхдийн харгалзах хөнгүүгээр гэрт нь цоожилж үлдээсэн. Даа шүдэнд зэрэг гал гарах дээд зүйлсээр тоглуулсан өрхийн захилгааны аюулгүй байдлыг хангаагүй зэрэг шалтгаанаас үүдсэн байна. Түүнчлэн онцгой байдлын ерөнхий газрын гамшиг судлалын хүрээлэнгээс гаргадаг аюулт үзэгдэл ослын судалгаанд хүүхдийн болгоомжгүй үйлсээс шалтгаасан гал төмөр ажлын өдрүүдэд өдрийн цагаар буюу 11-18 цагийн хооронд хамгийн их тохиолддог байна.
Иймд үр хүүхдэдтэй тавих хараа хяналтаа сайжруулж, гэрт нь харгалзах хөнгүүгээр цоожиж үлдээхгүй байх. Эрүүл аюулгүй орчин бүрдүүлж, өрхийн цахилгааны аюулгүй байдлыг хангах, лаа шүдэн зэрэг гал гарах эд зүйлсээр тоглуулахгүй байж, болцчгүй аюулаас үр хүүхдээ урьдчилан сэргийлэхийг анхаарах хэрэгтэй. Төмөрийн аюулаас өрөдөчлөн сэргийлцгээе. Онцгойлын байгууллагын үйл ажиллагаа алба хаагчны ажил мөрөжлийн онцлог, гамшиг эрсдлийг бууруулах, гамшигаас урьдчилан сэргийлэх чиглэлээр олон нийтэд мэдээ мэдээлэл хүргэх онцгойлын цаг нэвтрүүлгийн ээлж дугаараа хүргэлээ. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй.